За, хөдөө явлаа ирлээ гээд пост тавьсан чинь хаачсан бэ, хаашаа явсан бэ, хэзээ ирэх вэ? Орой уулзах хэвээрээ юу гээд маш олон одоо найз нөхөд болон уулзахаар төлөвлөсөн улсууд асуусан байна. Нэг мөр хариулчихъя. Өчигдөр орой ажил дээр сууж байлаа. Тэгээд зөвлөгөө өгч байлаа. Тэгээд Эрдэнэт явах хэрэг гарлаа. Тэгээд шөнө гараад Эрдэнэт явлаа. Тэгээд өглөө Эрдэнэтэд очиод ажлаа хийчээд буцаад үдээс хойш хотод ирлээ. Сая авилгатай тэмцэх газар очиж шинжээч төмсөн тогтоолтой танилцлаа. За, одоо тэгээд ажил таргаас өмнө Баянзүрхийн прокурор ороод нэг хэргийн материалтай танилцчвал одоо гадуур явах ажил бол ингээд дуусч байна. Тэгээд офис дээр очноо. Уулзах улсуудтайгаа уулзнаа гэдгийг хэлье. Тэгэхгүй бол нөгөө маш олон чатууд ирэхээр нэг үржсэн хариу өгөх одоо боломжгүй байна. Тэгээд уулзах нь орой уулзцгаая. Би ирсэн байгаа шүү. Санаа зоволтгүй. Төлөвлөсөн цагтаа байна.